Утастай мэдчилгээ Монгол гүшүүд онлайн радио нийслэл хотод маань 12 цаг 2 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цагт бид авир мэдтэй холбогдсон. Аа байна сайн байна уу? Авир мэд үү? Тийм байна. За танд өдрийн мэд хургийг аятахтаа сайхан амарч байна уу? Аятахтаа сайхан амарч байна. За яг одоо би утастай мэдчилгээ Монгол гүшүүд гээд онлайн радиогоос тантай холбогдож байгаа маа. За тэгэхээр өнөөдөр бол таны хөрс талтан дэлхийд мэдэлсэн баярт өдөр танд тохиож байгаа юм байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад анд найз авир мэддээ хөрсдөд мэдэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж гэж хүний орчлонгийн аз жаргал баяр хөөргийг урлах гэж аав ээжийнхэн алуг өр амьдралд авсан хамгийн том бэлгэн болж хөрсдөд мэдэлсэн гэгэн өдрийн мэндийг ирхэмсэг чамдаа хүндэтгэн хүргэе. Аз жаргал баяр хөөрөөр хувь тавиланган гоёж амжилт бололцоор үргэлж энэ амьдралаа чимж яваарай. Хамгийн сайхан гэрэл гэрээд үргэлж амт найзыг минь тосож байх болтугай гэд эрхэм дотны найз Бембагаас нь танд төрсөн өдрийн бэлэг болж аядууны бэлгэлгээс нэг уламжлахаар бид энхүү тантай холбогдсон байна. Баярлаа. За тэгээд дотны найзаас нь танд зориулж байгаа энэ хүндэтгэлийн бэлэг маань танд зориулагдан за Монгол улсын гавьяач үжигчин төрийн соёрхолд дуучин Логсрынгийн уран бүтээл найз минь дуугаар танд хүрэхийг яг одоо уламжлая. Та утсаа барьж аваад аядууга хүлээвэн сонсноо. За
шаргалын тусгалар өхний тавлан ганд өрүүлж, аавын зассан эмээлдээр дайхан үргээ мурдсан. Ачлал энерлийн мөрсөн буйнд цалигж алтан соёмны багандаа асж ударсан хиймрийн гал. Анд найз чамдаа хөрс талтан дэлхийд мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Амжил тололт оржиг үүрхийч, амьдралын аз жаргалыг өдөр бүхэн амтлаж явахыг анд найздаа чин сэтгэлээсээ хүндэтгэн хүргэе. Гэгэн хорвоогийн хамгийн сайхан гэрэл төрөөдөг найз чамдаа хүсье. Баяраа хайртай дотны хүмсүүдтэйгээ хизээч мартахаргүй сайхан тэмдэглээрэй гэд анд найз авир мэддээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж, хайртай найз бямбагаасан зориулж байгаа хүндэтгэлийн аялгауг бидний хүү уламжлал хүргэлээ. Ингээд авир мэддээгээ эргэн холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр анд найзаас нь нэрөөл өргөж баярыг тань хуваалцсан хүндэтгэлийг нөхө хүргэлээ. Яг одоо эрхэм дотны найз нь бидний ч их тавин сонсож байна. Найздаа андаад юу гэж хэлэх үү та? Найздаа хайртай шүү. Тэгээд эрүүлэн газар сайн сайн бүхнийг хүсье. За. Өгч байна гэж. За, эрүүл уу юм бүхэнд ихэрч өг. За, тэгээд энэ өдрийг та аз жаргалтай сайхан өнгөрүүлээрэ төлөвлөсөн бүхий л ажилд нь их амжилтыг хүсье. За, баярлалаа. За, баяртай. За. Утастай мэдчилгээ Монгол чууд онлайн радио дээр энэ цагт бид Бямбатайгаа холбогдож авир мэдтэйгээ инхүү холбогдож анд найз Бямбагаас нь зориулсан хүндэтгэлийг хүргэлээ. Ингээд эрхэм дотны найзд нь бас ажил хөдөлмөрт амжилт амьдрал нь хамгийн сайн сайхан ерөөлөөр дэлгэрч явахыг хүсье. Үргэлж найзынхаа бас сэтгэлийн түшиг амьдралынх нь бахархал болж яваарай. Утастай мэдчилгээ Монгол чууд онлайн радио айдууны билгийг хүндэтгэн хүргэлээ.